Үзэгчдээ нарай мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн амралтынхаа өдрүүдийг ая тухтай сайхан өнгөрөв. За манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна. За мөрөн сумд энэ жил 5 байршилд автомашины зогсоол хийх юм байна. За ингэснээр зогсоолын асуудал тодорхой хэмжээгээр шийдэгдэнэ гэж үзэж байгаа юм байна. За мөн зогсоол хамгийн их шаардлагатай захын орчим зогсоол хийж 2 урсгалтай болгохоор төлөвлөж байгаа юм байна. Мөрөн сумд сүүлийн жилүүдэд автомашин ихээр нэмэгдсэн. Тэр хэмжээгээр автомашины зогсоол хүндрэлтэй асуудал болоод байсан. За тэгвэл энэ жил мөрөн сумд 9 газар автозогсоол хийхээр төлөвлөгдсөн байна. За гэсэн ч төсвөөс шалтгаалаад 5 зогсоол хийгдэх юм байна. За одоогоор 1 зогсоол дуусч 4 зогсоолын ажил эхэлсэн. За 10 дугаар сарын 1-нд гэхэд 5 зогсоол бүрэн ашиглалтанд орно гэлээ. За зогсоолын ажлыг хүслэнт бүтээмж компани тендер чалгарч гүйцэтгэж байгаа юм байна. За зогсоолууд Монгол банкны урд талбай, за дөрвөн замаас мөнгөн үсэг чиглэл буюу аваргууд сургуулийн хажууд, за баяр наадмын талбай болон эмнэлгийн 2 талын зогсоол юм а. За та бидний харж байгаа аваргууд сургуулийн хажуугийн зогсоолд за 35-аас 40 машин зогсох боломжтой юм байна. Энэ бол 2 зогсоол байгаа. Артталтаа одоо яг автомашины зогсоолтой. Урдаа бол яг зам дагуугаа карма одоо таксины зогсоолтой. За артлын одоо яг автомашины зогсоолд бол нэг 35-40 машин зогсох боломжтой. Урталт бол нэг 15-аас 18 такси одоо ингээд яг цуваад зогсоод ингээд явах боломжтой ийм юугаар бид нэр хийсэн. Яагаад энэ таксины зогсоолыг хамт гаргаж өгсөн бэ гэхээр 400,000 онд та бүхэн мэдж байгаа 14 өрийн уртлын таксины зогсоол одоо уулзуураас 20 м байхгүй ослоогоор гарах ийм аюултай нөхцөлт ингээд байдаг учраас бид ингээд шилжүүлээд тэгээд аяг эсэн даа шаардлага хангасан тийм газар нь таксины зогсоолыг байгуулж өгч байгаа. За ямартаач мөрөн сумын төвд автомашины 5 зогсоол шинээр барьж байна. За мөн зогсоол зайлшгүй шаардлагатай газар бол бараан зах. За тэгвэл энэ асуудлыг шийдэхээр ажлын хэсэг ажиллаж байгаа. Нэг урсгалтай нэг чигийн хөдөлгөөнийг 2 урсгалтай болгож орох гарах гарц хийчихвэл зогсоолын асуудал шийдэгдэнэ гэж үзжээ. За энэ асуудлыг өөрөөр хэлбэл сөрөг урсгалыг энэ 9-р сарда багтаан хийнэ гэлээ. Жолооч нартай анхааруулж хэлэх зүйл юу вэ? Одоо юу гэдгийг жолооч нар одоо энэ зогсоол гэхэд одоо 35 автомашин байрлуулах боломжтой гэж байна шүү дээ. Гэтэл жолооч нар маань юу гэдгийг одоо нөгөө зайгаа харж тавихгүй гэсэн тийм ээ. Одоо юу гэдгийг бусад хүмүүстэй одоо зогсоол олохгүй ч гэмээр тийм зүйл байгаад идэг шүү дээ. Ер нь бол нийт одоо яг жолооч нартай хамт хэлэх үг бас байна л да. За зогсоолд бол би нэгэ хүндлээд тэгээд зай юугаа хараад ингээд шахаад боломжтой зөвхөн өөрөө тийм зогсох биш бус хүмүүсийн адилхан зогсдог гэдгийг бодолцож хүндэлж яг зай чөлөөндөө яг өөрийнхөө багц зайндаа тавьж хөвших хэрэгтэй шахаж мөн одоо энэ зам дээр зорчиж байгаа жолооч нэрлэгт одоо бид нэр ингээд би бол энэ цагаан тэмдэг тэмдгэрийн ажил хийгдээ явж байхад бол яг байн хажууд нь цуг явж байгаа хийлгээ явж байгаа энэ зөвлөлтөд хийгээ явж байгаа. Тэгээ жолооч нарыг харж байхад одоо ингээд зам хаацсан цагдаа ирээ зам хаацсан тийм байхад одоо ингээд шорон замаар замын хажуугаар замын бордюрн дээр дайрж гараад нөгөө чи будагч нь тодорхой хэмжээнд хатчих хугацаа шаардсан шүү дээ. Тэгж хатаж амжаагүй байхад зам хаацсан байхад дайрж орж ил дээгүүр нь одоо дайрал яваад өгдөг нөгөө будаг нь хуураад ингээд нөгөө байгууллагын хийж байгаа юм ч гэсэн ингээд чанаргүй мэт ингээд харагддаг. Дараа нь иргэдэд ингээд харахаар ингээд хуурсан юм чанаргүй юм ийцсэн мэ гэдэг. Энэ маань яг үнэн байдал дээр бол ингээд жолооч нарын ингээд ухамсаргүй байдлаас бас болоод ингээд нөлөөлөд байна. Тэгэхээр манайхан одоо энэ 10 сарын 1-ийн хүртэл ингээд зам хаагаад хийж байгаа үед бол одоо тухайн компани ажлыг хүндлээд тэгээд нэг бид нар бол ингээд нийт нь хаахгүй байгаа. Яг тодорхой хэсгээс газар хаагаад очиж тойроод явчих юм бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр нэг 5-10 минут зарцуулаад замаа тойроод ингээд яваараа гэж уриалъя. Магадгүй одоо иргэд маань сургууль тийм ээ ороогүй ажил бас бүрэн цуглаагүй байхад дээр замын хөдөлгөөн багтаа үед энэ ажлаа хийхгүй яасан бэ гэж бас сонирхож яж магадгүй. Шалтгаан байсан. За энэ дэр бол нэлээд олон шалтгаанууд байсан. Одоо төсөв хөрөнгөний асуудал байна. Тэгээд төсөв хөрөнгөний тодтголын асуудал гэдэг ерөөхдөө ингээд зураг төсвийн асуудал гэдэг ингээд энэ шалтгаанууд бол байсан. Тэгээ хойшлоод ингээд одоо 9 сар хүртэл ингээд ажил эхэлж байгаа. За мөрөн сумын нийт автозам дагуух хэвтэй буюу босоо замын тэмдэглэгийг шинжлэх сэргээх ажил тулгамдсан асуудал болоод байсан. За энэ ажлыг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 48 сая төгрөгөөр хийж байгаа юм байна. Ажлын явц 30 гаруй хувьтай байгаа юм байна. За 10 дугаар сарын 1-нд гэхэд энэ ажил дуусах юм байна. Мөрөн сумын зарим орон сууцнуудад хийгдэж байгаа гадна фасад болон орцны засварын ажил өнгөрсөн 5 дугаар сард эхэлсэн. За гэрээний дагуу энэ ажлын дуусах хугацаа хэдийн өнгөрсөн ч ажил удаашрах хэд хэдэн шалтгаан байгааг холбогдох байгууллагуудаас хэлж байна. За энэ засварын ажлыг 10 дугаар сарын 1 гэхэд бүрэн дуусгах төлөвлөгөөтэй байгаа юм байна.
За жил бүр орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдэх ажлын саналыг иргэдээс авдаг. За энэ ажлын нэгдүгээрт орон сууцны гадна талын болон орцны засварын ажил хамгийн их саналтай байжээ. За үүний дагуу Мөрөн сумын 13, 14, 15, 16, 17, 18 дугаар байруудад гадна пасад орцны засварын ажил. За 14 дугаар байранд үүнээс гадна дээврийн засварын ажил хийгдэнэ гэж тусгагджээ. За энэ ажлыг Батчин ундрах агаар эрдэнэс компаниуд гүйцэтгэж байгаа бөгөөд 7 дугаар сарын 30 болон 8 дугаар сарын 10-нд хүлээлгэж өгөхөөр гэрээ хийжээ. За хэдийгээр орон сууцсан засварын ажил хийгдэж байгаа нь сайн хэрэгч яагаад удаашраад байгаа талаар тодруулсан юм а. За удаашрал байсан шалтгаан бол яг олон төрлийн шалтгаан байгаа. Байгалийн хүчин зүйл байна. Орчин суугчдын бас санал гомдол өсөлт байна. Тэгээ компаниудаас шин шалтгаасан багаас нэг зүйл байгаа. Ингээд ер нь бол тал талын шалтгаан байгаа. Тэгээд одоо бид 10 сарын 1-ээс өмнө ямар ч гэсэн ингээд энэ 6 байрны одоо энэ засварын ажлуудыг бол бүрэн ажилтнанд оруулах ийм амийн стратегиас үүрэг өгсөн. Төслийн менежмент баг бол хоёр гүйцэтгэж байгууллагатай бол маш урилдан холбоотой ингээ хамтарч ажиллаж байгаа. Та яг бодит байдал дээр одоо яг юу шаардлагатай байна, юу болохгүй нь яагаад гэдэг ерөөсөө төслийн менежмент багийн хурал дээр гүйцэтгэж байгууллагатай зөвшөлдсөд ингээ хурлаа игээд ингээд тухай бүрдэн шийдээд ингээд явж байгаа. Байрны гадна талын өнгөний асуудал нэлээд солигдсон юм шиг. Эндээс чинь болоод бас яхаа ажил удаашраад байгаа юм шүү. Иргэдээс бас нэлээд гомдол байгаа даа л та. За өнгөний тал дээр хэм бол анх өгсөн өнгнөөс бол одоо 2 удаа ингээд солигдсон байж байгаа. Иргэдийн хүсэлтж байж байгаа. Сум орон нутгийн аймаг орон нутгийн удирдлагуудын бас санал ингээд бас хүмүүсийн саналаас болоод ингээд өнгө бол ингээд 2 удаа өрчсөн ба. За энэс бас хугацаа бол ерөөдөө бас хугацаа хойшлсон шалтгаануудын нэг бол одоо энэ байж байгаа. Төсвийн тухайд. Төсвийн тухайд бол төсөв шалтгаалж хойшсон юм бол энэ дэр байхгүй байж байгаа тийм. Эдгээр байруудын дотор засал, орцны засвар, гадна пасаатны ажлыг хийж байгаа юм байна. Удаашрсан асуудлыг бороо их орсонтой. За мөн гадна өнгийг олон дахин сольсон. Дээвэр солих шаардлагатай зэрэгтэй холбон тайлбарлаж байна. За одоогоор эдгээр 6 байрны засварын ажил 90% байгаа юм байна. За эхлээд бол 6-аар хийгдэж ирсэн. Тэгээ сүүлийн үед одоо нэг өнгөний асуудал дээр жоохон элдвэрлэн иргэдийн гомдол санал тэгээд дээрс нь аймгийн удирдлага, орон нутгийн удирдлагууд ингээд санал хүсэлтэйгээд бас нэг тодорхой хугацаанд жоохон саатчихад дахиад ингээд шийдэлтэй хүрээд өргөлжилж байна. Одоо эцсийн байдлаар яг хизээ хүлээлгэж байна. Энэ эцсийн байдлаар бол ер нь одоо орон нутгийн сааны захирамжиж байгаа яг тэр захирамжинд нь одоо 10 сарын 1-нд гэхэд бол эцсийн байдлаар хүлээлгэх боломжтой. Дээврийн ажил маань одоо бас манайхас нэг санал оруулсан байсан юм а. Тэгээд бас нэг цуглуулгачийн хоолой моолоо хийгээд ингээд марфид өрөөд бас нэг төгс юм хийчихсэн шийдэл байсан. Тэгээд яг хуучин төсвөр нь одоо хийя гэсэн үзэл дээрээс одоо хуучин төсвөрлөх гэж. Одоо дээврийн ажил хийхгүй бол одоо бас нөгөө дотор хийсэн засал маань одоо эхнээсээ нурж эхэлж байна. Тэгэхээр дээврийн ажил хийхэд одоо хүндрэлтэй зүйл юу вэ? Хүндрэлтэй зүйлүүд гэвэл одоо энэ нэг цахилгааны хэд уцлаа гэдэг юм л та. Яг зүгээр тэрийг хөндөөрүүлээд нааш цааш нь цөөгөөд дээш нь хөндөөрүүлж байгаа хийх боломжтой. Энэ дээр бол хөндрөл байхгүй. Яг зүгээр зөвхөн нөгөө манай оруулсан саналын дагуу шийдлийн олох гэж нэг хэсэг нэлээд бас хугацаа алдчихлаа л. Шийдвэр нь саяхан гарч. Орчин суугчдаас ер нь ямар гомдол санал тавьж байна? Орчин суугчдаас өөр дээд давхрын айлууд бол ерөөсөө дээврийн асуудал. Тийм. Тэрнээс нэг чиний тэрийн байна, танаа энийн байна гэсэн нэг хайхтар юм бол байхгүй. Зүгээр яг манай компанид бол гомдол санал ирээгүй, харин орон нутгийн засгийн дээр бол өргөдөл гомдол очсон байлээ. Бид тэрийг сайн мэдэхгүй байна. Дээврийн асуудлууд бас ихж байна. Дээврээсээ усгойж чинь 17-18 орчим дээврээс их усгойжсон. Хийсэн ажлаа 2 дахин давтаж хийж чинь. Тиймэрхүү асуудлаас жоохон удирчлаа. Ажил бол яг зургийн дагуу хийж байгаа юу? Ер нь өөрчлөгдсөн зүйлүүд байгаа юу? За ер нь бол өнгө л өөрчлөгдсөн. Бус нь бол яг зургийн дагуу л явж байгаа. Сэргэн засварлаад өнгө шавар тавиад басаадаа игээд өөрөө л өөрчлөгдсөн байхгүй одоо. Ажил бол эхлэхэд зөвхөн 14 дугаар байранд л дээврийн асуудал, дээврийн ажил хийгдэн. Бусдууд нь бол дээврийн ажил тусгагдаагүй юм биш үү, тийм ээ? Ер нь бол тийм гэсэн. Тэгээд 17-18 болохоор яагаад ингэж яриад байгаа нөхөс ерөөсөө бол нэмж ихээр цаанаасаа аймгийн удирдлагууд нь ярилцаж байгаа нэмж ихээр бас юм шиг. Хамгийн гол нь тэр шалтгаан ерөөсөө бид нар орчны засвар хийхэд 4 давхраас доошоо баг 2 давхар хүртлээ бидний хийсэн буцаж одоо бороо усныхаа юунд хавдаж одоо бүх юм нь хуурсан л тиймэрхүү асуудал гарсан л да. Ямар их ахиж ямарч боломжгүй болоод байгаа байхгүй. Тэгэхээр одоо хэд байранд дээврийн 17-18-2-ын дээврийн ажил. Тий. Эцсийн байдлаар хизээ хүлээлгэж өгөхөөр. За эцсийн байдлаар манайх одоо 5 сарын 24-өөс 8 сарын 10 гэсэн байсан. Манайх одоо дээврийн асуудал шийдэгч ер нь дотор талын ажлыг хийн гэсэн л бодлого байгаа. Тэгэхгүй бол
дээврээ ажил хийгдэг тохиол дотор тэн засвар хийх ямар ч юу байхгүй боломж байхгүй. Бос орж хамаг юм одоо хийсэн юм ахиж хийх болоод байгаа байхгүй. Энэ талаар ерөөсөө энэ холбогдох байгууллагуудтайгаа ярилцсан байгаа юу? Ер нь ярилцсан хэлсэн манайх одоо ийм байна гэж дууд зэрэг үзүүлсэн. Ер нь бүгдэнд нь ер нь холбогдох байгууллагатай харьцсан. За энэ ажилд аймгийн засаг даргын захирамжаар батлагдсан төслийн менежерийн баг хяналт тавин ажиллаж байна. За төслийн менежерийн багт аймгийн газрын харилцаа барилга хот байгуулалтын газар, аймгийн ерөнхий архитектор болон холбогдох байгууллагуудаас багтжээ. Тэгээ төслийн менежер баг бол одоо ер нь бол явцын хяналтыг бүх шат шатанд нь бүх үйл ажиллагаан дээр давхар хянж явж байгаа. Удаашраад байгаа шалтгаан. Ер нь бол удаашраж байгаа шалтгаан бол одоо ер нь бас олон зүйл байна л да. Тэгээ яг энэ дээр бол санхүүгийн тал дээр ер нь асуудал байхгүй. Яг л хөрөнгө нь бол ер нь 2 хөгж орж байгаа. Компанид бол бүгд угаасаа энэ онд бол эхнээс санхүүжилт аваад үлдэх санхүүжилт болгоо 19 онд авах хэрэгтэй байгаа. Тэр 3 дугаар үл 2 дугаар л тодтоглоор зорхон тэргээр авна. Одоо ер нь яг эцсийн байдлаар хизээ дуусна гэсэн. Төслийн яг анх гэрээ байгуулалт болохоор 7 сарын 30-наар гэрээ байгуулж бүгд хүлээлж өгсөн. Тэгээ яг одоо ингээд байгалийн цаг агаараас болоод бас ер нь бол тиймэрхүү удаашралтай компанид үйл ажиллагаанаас бас байгаа. Тэгээ энэс бол одоо ягаад хууль нь болохоор төслийн менежерийн баг нь болохоор гэрээг нэг удаа сунгах хэрэгтэй байдаг. Тэр талаар бол гэрээг сунгасан. За гэрээг сунгасан ч эцсийн байдлаар 9-р сарын 30 гэхэд энэ ажлыг бүрэн хүлээж авна гэдгийг хэлж байсан юм а. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Наадмын дараа намар гэдэг. За намрын улиралд өвлжилтийн бэлтгэл ажлаа хангадаг. За өвлжилтийн бэлтгэл ажлыг хангах тухай аймгийн засаг даргын захирамж гарч сумд болон албан байгууллагуудад хөргүүлсэн байна. За аймгийн хилтэс байгууллагууд тус бүр нэг сум хариуцсан авч өвлжилтийн бэлтгэл ажлыг хангуулдаг. За гисэн ч зарим байгууллага сумд нь ажиллахгүйгээр утсаар мэдээлэл авч танилцуулдаг дутагдал байсаар байгаа юм байна. За иймд хариуцлагатай ажиллахыг зөвлөж байна. За үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангуулах тухай аймгийн засаг даргын захирамж гарсан. За захирамжинд мал аж ахуйн үйлчлэлтийн бэлтгэлээс гадна төвсөрөн газрын үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангуулах талаар төлөвлөгөө гаргажээ. За ингэхдээ аймгийн засаг даргын эрхлэх хүрээний асуудал хариуцсан байгууллагууд бүх сумдыг хариуцсан ажиллаж байна. За ингэхдээ үйлчлэлтийн бэлтгэл ажлыг нь хангуулах, зайлшгүй хийгдэх засвар үйлчилгээ, мөн үйлчлэлтэнд тулгамдаад байгаа асуудлуудыг нь сонсож тайлан мэдээгээ ирүүлэх ёстой юм байна. За гэтэл жилээс жилд зарим байгууллага тухайн хариуцсан сумдаа ажиллахгүй ажил хийдэг гэдгийг хэлж байсан юм а. Энэ дээр яг ерөнхийдөө манай нэг засаг даргын хүрээний хэмжээний агил байгууллагууд маань сумдтай ажиллах ажил нь бол ерөнхийдөө жилийн жилдээ 20 байгаад байдаг. Тэгэл за өнөөдөр онцгой комиссийн хуралдаа боллоо та нар мэдээлэл ирүүлээрэй гэхэд сумд руугаа яриа сумдаасаа мэдээлэл аваад байдаг. Тэгэхгүй тэр хүн бол тэр байгууллагууд бол тэр сумдтай хариуцсан сум дээр очиж ажиллаад мал аж ахуйн ер нь малчид иргэд үйлчлэлтэй хэрэглэж байгаа юм байна. За тэр үйлчийн хашааныхаа өрзөн дөмбөг хугалсан айлууд байна уу? Заавал бүх айлыг үзгээд байгаа юм биш төөрөөр бас үзэж хараад тэгээд сумын төвд орж ирээд доогны зовны халаалтын бүх байна. Нөөцөд татаа болтын хэр байна. Тэгээд нэг цанх хашаа байшингийн дулаалга хэр байна. Бүгдийг нь одоо бас ерөнхийдөө бол урдчилсан байдлаар үзээд хараад өөрчлөлт өгсөн байх хэрэгтэй. Тийм үднээс нь өөрсдөө хийсэн ажлыг онцгой комиссийн хуралд мэдээлэхээс биш, сумын хийсэн ажлыг мэдээлэх биш юм а гэдгийг л дахиад. За энэ жил харьцангуй хур бороо ихтэй, зуншлах сайн байсан учраас малчид аж ахуй нэгж сумд назгаарах шинжтэй байгааг хэлж байсан. За иймд өвлжилтийн бэлтгэл ажлаа яарвчлан хангахыг хэллээ. За бороо их орж байгаа учраас одоо авсан хадгалангаа харлуулах одоо гэмтээ тийм бол магадлал хэлээд их байгаа. Тийм учраас малчид иргэд аж ахуйн байгууллагууд ерөөсө тэр бэлтгэсэн хадлын хашаа хамгаалалт одоо сайн одоо нөөцлөлт бүрдүүлэлтийг сайн хадгалж хамгаалсан байна. Урах сургалтын байдалтай одоо аймгийн хүнсэтэй чон газраас явж танилцсан байгаа. За энэ урах сургалтын хураалтын байдлаар бол Khuvsgul аймгийн хэмжээд одоо Аршаанд Эрдэнэ болгон тариалны сомлогд тариалдтай удаад бараг ихэнх газрууд бол одоогийн байдлаар нэг хийхээр тэжээлээр өгүүлэн тэжээсэн юм урах салдсан гэсэн мэдээ бол гайг байгаа. Тиймээс энэ жил боломжийн хэрээр үр тариаг авах. Тэгээ энэ дээр бол мөн аймгийн засагтаар хүнсэтэй чонгуулдрын яамаас сайдын албан даалгавар ихсэн онцгой байдал стандарт хэмжигдсэн газар хүнсэтэй чон газар аймаг сумдын засагтаар нарт дүүрүүлсэн 14 залбах юм албан даалгавар гэсэн мөн одоо сумдад өгүүлсэн байна.
За үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангахтай холбогдуулан хүнс үдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын хадлан тижэл 2018 болзолт уралдаан зарласан байна. За хамгийн гол нь аймаг сум аж ахуй нэгж малчид хадлан тижээлээ хэрхэн бэлтгэснээр нь шагнаж урамшуулах юм байна. За болзолт уралдааны болцлыг сум бүрт хүргүүлжээ. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. За бид энэ удаагийн тодруулга мэдээг Баянзүрх сумаас бэлтгэлээ. За тэгэхээр Баянзүрх сумд одоо үйлчлэлтийн бэлтгэлээ хэр хангасан байна? Ер нь толгомдож байгаа асуудал юу вэ? За Баянзүрх сум бол энэ жилийн үед бол зуншлаг ороод жоохон болсон. Гэвч одоо сүүлрүү 7 дугаар сарын эхээс эхлүүлээд ялангуяа үйлжээ намаржааны нутгуудад бол хадлан бас одоо бэлчээрийн ургац бол дуунуудыг бодвол харьцангуй сайн байна. Тийм учраас одоо малчид бол эд хадландаа байна. Авис хадлан тэжээл бэлтгэлийн үйл ажиллагаа бол ер нь одоо маш сайн байна. Энэ жил бол хадлагын төлөвлөгөө бол ер нь хангалттай, биелэх магадлал өндөртэй явж байна. Ялангуяа энэ сүүлийн 7 хоногт сайхан бороо хур зогсоод яг эд одоо өвс хадлагын үед бол сайхан нар гараад ингээд одоо бас өвс хадлан тэжээл бэлтгэх ажил бол маш урагштай явагдаж байна. За энэ жилийн үед бол бас одоо Баянзүрх сумын хувьд тооцогдоогүй нэг том одоо гарч байгаа эрсдлийн арга хэмжээ бол байс хийгээд маш олон удаагийн үер бороо орлоо огтсон. Түүнээс шалтгаалаад одоо багуудын чанартай зам түүнчлэн Khuvsgul аймагаас Баянзүрхд орж ирэхэд одоо хамгийн гол гарц зам болсон эмтийн засмал зам бол маш их үер төвдөрсөн. Одоо 90 бараг одоо гүүр болгонуудыг бол доогор нь хөндийсэн, зам урссан, сэтэрсэн ийм байдал одоо маш хүнд байдалтай болж байна. Тэгээд 1979 онд бол манай эмтийн зам буюу засмал зам буюу гүүр ашиглалтанд орсноос хойш 2 удаагийн их засвар хийгдсэн. Одоо сүүлд их засвар хийгдснээс хойш үндсэндээ 5 жил гар болж байна. Тэгээ энэ жил бол одоо бид нар сумын орон нутгийн төвчөнд бол энэ замыг жил болгон янзлаад одоо албан байгуул гаргад иргэдийнхээ хүчээр янзлаад явж чадсан бол энэ жилийн үед бол одоо үнэхээр одоо сум орон нутгийн төвчнээс давсан ийм хэмжээний одоо ялангуяа эмтийн замын асуудал бол маш хүнд болж байна. Тэгээд энэ дэр одоо Баянзүрх суманд 150 хүүхдийн дотор байр баригдаж байгаа. Энэтэй холбогдуулаад энэ бүтээн байгуулалттай холбогдуулан одоо хүнд даацын машинууд их орж ирж байна. Одоо бас тийм учраас энэ одоо эмтийн замын асуудал дээр бол үнэхээр одоо аймгийн зүгээс одоо анхаарал, аймгийн авто зам засварын газраас анхаарал тавьж хандуулж өгөх болов гэдэг ийм хүсэлтийг тавьж байгаа. Застрагад одоо өчигдөр биечлэн танилцуулсан байгаа. Застраг өөрөө ирээд үзээд явсан байгаа. Одоо нэн тулгамж байгаа асуудал бол тийм асуудал. Дараагийн үйлчлэлтийн бэлтгэлийн асуудлын хувьд бол Баянзүрх сумд хамгийн бас нэг сэтгэл зовоож байгаа асуудал бол өнгөрсөн 2017 онд ашиглалтанд орсон 320 хүүхдийн хичээлийн байр. Өнгөрсөн жилийн хичээлийн жилийн хувьд бол одоо маш их хүйтэн байдалтай 2 удаа хөлдөж ингээд одоо маш чанар муутай хүйтэн дулаан алдагдал ихтэй ийм байрлал болж өнгөрсөн үед өвлжин одоо асуудал болж одоо төгсөөр зарлж өвлжсэн. Тэгээ энэ жил 6 сард бол гүйцэтгэсэн компани 6 сард засвар хийж өгнө. Дороос нь дулаална, хаалга цонхыг солино гэсэн үүрэг даалгавар гэрээ контракт хийсэн. Гэвч одоо болтол арга хэмжээ авсангүй. Энэ бол үнэхээр одоо бас Баянзүрх сумын үйлчлэлтийн бэлтгэл хүүхдийн сургалт одоо хичээлийн явцад бол үнэхээр одоо сэтгэл зовоос нэг юм асуудал үлдэж байна. Тэгээд одоо бодвол барилгын компани нь бол одоо энэ байдлуудыг бол мэдэж байгаа бах. Тэгээ үлдэж байгаа энэ одоо галлага дулаалга эхлэхэд халаалт эхлэхээс өмнө 2 сарын хугацаанд бол яаралтай энэ байдал одоо гүйцээж засвараа хийж өгөх байх л гэж одоо найдаж байна да. Уг нь бол өнгөрсөн жил ашиглалтанд орсон шин сургууль байгаа шүү дээ. Ер нь яг энэ баригжих явцад ер нь энэ хяналтыг орон нутгаас тавьж байгаагүй юу? Тавьсан. Бид нар хяналтыг алхам тутамдаа тавьж байсан. Бид нар одоо тодорхой хэмжээнд үүрэг даалгавар өгөөд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал застрагын хамгийн газраас сумын застрагын зөвлөлөөс хамтарсан бүрэлдэхүүн гаргаад удаа дараа асуудал тавьсан. Одоо нэг дэвтэр дээр нь тэмдэглэсэн, бичсэн гар хөлийн өсг зурсан тохиролцсон зөндөө баг. Гэвч одоо үүндээ одоо явцыг бол үнэхээр одоо тэр болгоныг авч хэлцээгүй. Аймгийн барилга хот байгуулалтын газар мөн одоо гүйцэтгэл хянаж байгаа газрууд нь удаа дараа асуудал тавиад ингээд одоо сүүлдээ одоо ямар ч одоо хичээл эхэлдэг. Нөгөө хичээлийн анги танхимууд байр багтахгүй учраас одоо аргагүй хүчээр одоо ингээд авсан. Гэвч одоо бас одоо битгтээ бол бид нар гэрээ тохиролцоо хийгээд ингээд айл энэ үеийн хүүтнийг бол яаж хийгээд давъя. Тэгээд ирэх хавар одоо шалнаас нь дулаалж өгнө, цонхыг сольж өгнө, хаалга цонхыг сольно гэсэн нэлээд олон одоо хийж
гэрээнд гарын хэвсэг зурсан юмнууд байгаа. Тэрийгээ л гүйцэтгэж өгөхгүй ийм л байдалтай болчиход. Хийгдээгүй, огт хийгдээгүй байж байгаа. За мөн нөгөө талд нь одоо застрын тамгын газрын байрны асуудал байгаа. За тэр бол одоо яг тэгээ бид нэр энэ орон нутг дотор одоо энэ үйлдэл бол яаж ийгээ шийдээд одоо сургуулийнхаа нэг болонд авчулсан чигээрээ л игээл одоо оног давах юм шиг байна. Иймэрхүү бэрхшээлүүд бол одоо байна. Тэгээд энэ асуудлыг ярихын учир нь гэхээр сум орон нутгийн төсөв, сум орон нутгийн хүчин чадлын эдийн засаг санхүүгийн нөхцөл байдлаас одоо чадамжаас одоо давчаад байгаа учраас одоо тамгын газрын байрны засварын асуудал, мөн эмтийн зам засварын асуудал, дээр нь 320 хүүхдийн одоо байрны хичээлийн байрны дулаалгын асуудал дээр одоо бас амар асуудал тавьж анхаарлаа хандуулаач гэдэг асуудыг ярихаас аргагүй байна гэж. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 7038 84 40-ны дугаар утсаар авах болно. Үзэгч та бүхнийхээ ирж байгаа шинэ 7 хоногийн ажилд амжилт хүсье. Баяртай.